Уншиж таны ухааны тэлэгч шилдэг 18-ын чагсалтыг хүргэж байна. Ном гэдэг эхлээсээ төгсгөл хүртэл мэдлийн хүрээг тэлж сэтгэж чадварыг нэмэгдүүлэх ёстой. Мэдээж энэ бүгд нэг сарын хугацаанд унших ном биш гэлээ. Бүх цаг үеийн шилдэг 18-ын чагсалт юм аа. Хэрэв өөрчлөлт хүсэж байгаа бол яг одоо ном уншиж эхлэхийг зөвлөе. Эхний ном бол өөрийн дуртай зүйлтэй хэрхэн шилдэг болох талаар мянган хүний намтыг багтаасан ном юм аа. Удах ном бол энгийнээр хэлэхэд хэрэг та ирээдүйн мэдээг хэсвэл үүний уншаарай. 3 дахь ном бол Битлес хэрхэн шилдэн болсон бэ? Яагаад мэржлийн хокед 1-2 3-р сар төрсэн тамич байдаг вэ гэхэд гүн гүнзгий ойлголтуудыг тайлбарсан гайхамшигтай төгс бүрцэг ном юм. 4-р ном бол Джонсон бол сэтгэгч холбогч мөн сайн илтгэгч юм. Түүний энэ номод ганцаарсан суутнуудын домогт итгэх хэрэггүй тухай өгүүлнэ. 5-р номын тухайд бол зөвхөн уншаад үзээрэй. Та замын талд ороод л амжилттай ойлгох болно. 6-р ном бол та хин нэгний хүсэл мөрөөдөл амжилтыг баримтжуулан үлдээсэн ном дуртай юу? Уг номоос шаргуу хөдөлмөр аз авьяас ур чадвар гээд бүгдийг хамт нь харж байна. 7-р номын тухайд бизнесийн олон төрлийн номын дундаас сонгосон онцгой ном юм. Уг ном нь Facebook-ийн анхны хөрөнгө оруулагчид хэрхэн 1 тэрбум долларын бизнесийг эхлүүлэх талаар өөрийн олдоо хуваалцсан ном юм аа. 8-р ном бол үнэхээр сонирхолтой. Та уг номыг заримдаа дүүрэн хүнтэй өрөг мэдрэн, тоогт ургаж чадахгүй мэдрэмжтэй та мэдрэх болно. 9-р номын тухайд бол хэрэг та ямар нэгэн зүйлийг цохоод эвдэх магадлалтай эмзэг гэсэн. Хэрэг та ямар нэгэн зүйлийг цохоод эвдэх үлдэл уян гэсэн. Энэ хоёр зүйлийн ялгааг энэ номоос бүтээрэй. Сүүлийн номын тухайд шилдэгүүдийн анхаарлыг тахин тахин татсан ном. Уг ном дамжилттай төвөд тулхтай хувь хүний хөгжлийн талаар маш олон судалгаа түүхтэй агуулсан ажлаа юм. Эцэст нь хэлэхэд эдгээр ном ухаалаг харагдах туслахгүй харин таныг ухаалаг болох юм аа.